Өнөөдөр нэр үгийн хэрэгхэн шийдвэрүүд тухай үйл нэмэлт өөрчлөлт оруулах тухай үйлийн төслийг хилцэж байна. Өчигдөр хууль зүйн байнгын хороогоор бид хилэлцсэн. Үзүүл баримтлалын хувьд бол энэ хуулийн төслийг хилцэхийг бол дэмжиж байгаа. Гэхдээ энд одоо бас зайлшгүй хилцүүлгийн явцад шийдэх ёстой, шийдэл гаргах ёстой асуудал байна. Энэ нэр үгийн хэрэг хянан шийдвэрлэнэ гэдэг бол хүний эрхтэй холбоотой. Хэргийн хувь заяатай холбоотой. Нийгэмд хор учруулсан энэ харилцааг зохицуул зориулсан ийм онцгой ач холбогдолтой ийм хууль байдаг. За өнөөдөр хүний эрхийг хангах талаас Монгол улсын үндсэн хуулийн зарчмыг биелүүлэх талаас олон улсын өмнө Монгол улсын хүлээх үүргийн хариуцлагын хүрээнд хүний эрхийн тухайд энэ хууль бол ач холбогдолтой бол ач холбогдолтой. Гэхдээ энд олон зүйлийг бид одоо олон талаас нь ярьж шийдэх ёстой гэж бодож байгаа. Энэ ойр ойрхон энэ эрүүгийн хуулиа, эрүүгийн хэрэг хэн шийдвэр тухай энэ хуулиндаа ингээд өөрчлөлт оруулаад байгаа нь ямар үр дагавар авч ирэх гэдэгт би тооцох ёстой гэж бодож байгаа. За өнөөдөр ингээд нийгмийн сэтгэл зүй өнд олон одоо сайн муу зүйл бий болж нийгмийн сэтгэл зүйд тааруулсан зарим асуудлаар бидний хэрэг бүрдэх, мөрдөх шалах ажиллагаа дээр хүний эрх гэдэг асуудлын доор бас хандаж болно байгаа маа. Болмооргүй байгаа. Энд одоо мөрдөх байгууллага прокурор хоёр одоо нэг баахан хүмүүсийг ингээл барайл, цагдаал, хориол ингээл нэг л их хууль бус юм хийцсэн шиг нийгмийн сэтгэл зүйд явуулаад байгаа нь бас ер нь зөв буруу юу? Энд олон талаас бодох ёстой асуудал. За тэгээ одоо ингээд энэ хуулиар мөрдөх байгууллага прокурор хоёр бол шүүх эрх мэдэлд энэ хэргийн хувь заяаг бүгдийн даатгах ийм нөхцөл байдал үүссэн. Тэгэхээр энд одоо шүүгчнэрээ бид нар энэ ажлын бус цагаар яаж ажилуулах юм? Энэ дээр одоо тодорхой болж үгүй. Орон тоог нэмж үгүй, төсвийн шийдж үгүй. Нэг бусад нөхцөлийн энэ хуулиар тодорхой болгож үгүй. Тэрнээс биш өнөөдөр дунд нь орхиол шүүх мэднэ гэдэг өнөөдөр мөрдөх байгууллага прокурор хоёр чинь энэ хүн альчлаа гэж заагаад өгсөн тохиолдолд шалахгүй яах юм? Хойшлуулж гарах юм чи авах юм уу? Ийм юм дээр бид нар одоо олон талаас нь ярьж хэлж шийдэх ёстой гэж бодож байгаа. Нөгөө талаас гүйцэтгэх ажлыг явуулах хэрэгүүдийг тодорхой хязгаарлалт тавьсан. Күнгэн хүнд ач холбогдол асуудлууд хэрэг байхгүй. Гүйцэтгэх ажлын шугам гүйцэтгэх ажил явуулж ийж олон хэрэг зөвчөр илэрдэг шүү дээ. 25 жилийн дараа ч энэ хэрэг илэрчил байсан. Ийм учраас энэ дээр бас энэ эрүүгийн нөхцөл байдал, гэмт хэргийн илрүүлэлт, энэ нөхцөл байдлыг тодорхой тооцож, энэ дээр дүгнэлт хийж ингэж шийдэх шаардлагатай байхаа. Альва юмыг сэтгэл хөөрлөөр нийгмийн шүүмжлэлээр шийдэдэвэл эн чинь эрүүгийн хэрэг мөрдөх, шалгах, гэмт хэргийг илрүүлэх гэдэг тийм амар асуудал биш шүү дээ. Энийг одоо энд нэг хэдэн их хурлын гишүүд суугаад судалгааны байгууллага олон улсын байгууллагын дүгнэлтэн дээр тулгуурлаад тэр хүний эрхийн олон улсын байгууллага шаардлага дээр тулгуурлаад Монголд энэ эрүүгийн хэрэг мөрдөх шалгах энэ үйл ажиллагааг ийм байдлаар бас явбал өвшөө муу үр дагавар гарч ирэх ч үгүйсэхгүй байхаа гэж бодож байна. Өөхөлдчлээ да. За. Асуулт болгоо. За, Бадман юмгийн Батард нэг шүү асуулсан. За, баярлаа. Би нэг хоёр гурван зүйл хэлээд өрхиё. За, нэгдүгээр нь бол би нэрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулинд энэ ойр ойрхон ийм өөрчлөлтүүд оруулаад байгаа. Энэ нь одоо хууль хяналтын байгууллагууд шүүх хөркор мөрдөх байгууллагад хорих одоо өөр юу байдгийг хамгаалагч хамгааллын байгууллага энэ талаасаа ер нь тавх маань юу гэж үздэг юм бэ? Энэ талаар одоо нэг тус тустай хариулт өгөх болцоо байх уу?